Би нэг юм хайрт дуртай. Би нэг юм аймар тэнэнтэй. Ийм нэг дүүт бададаж юм. Би энд ингээ би диктатор нэг юм би диктатын дөөтө бададаж юм бичээтэй диктатын. Тэгтэн чи энэ хамгийн эрт нь хүрээд ирдэг юм манай тэр диктатор. Окей, та энэ диктатор маань эндээд хүрээд ирдэг юм. Тэгт хайр дар наатаж яраа. Хардаа. Эндээд. Харж байна уу та нар ийм нэр идэдэг юм ийм дөөтөн. Энийг яах вэ? Энэ идэдэг юм бичээ энд чигтэн. Хэдүүтээ дотоод. Тэр дэлгүүр орох гээд гарсан. Өөр Наталья Петровна танилцсан энэ хүн бол Ахмад Родионова орой мэт та надад Энэ ямар ч амт ах бай. Би хийсэн бүхнээ ахиад би тэдэд өгөхгүй. Энд идэдэн юм бич юм. Яарад ийм ээ наатад байгаа юм бол ийм тайлбарлаад өгчөөч та нар надад аймар наатаж байгаа юм. Харин 3 4 хоногийн өмнө би гэр авахын барааны дэлгүүр орох гэж явж байлаа. Шинэ шүүр авах гээд хуучин шүүрээ солих цагаатай. Хадаад өгдөө. Аа за. Тэгээд Аа амар хатуу байна. Миний чүд даах. Василиса хоёр зогсож байна. Хэрэлдчихсэн. Тэр миний чүд. Би холоос ирж явсан бол Дээр ороод. чадаагүй. Би энд чүдний аппарат бүгдээ бүгдээ тэр би мөндөө турдуучаа. Би нэг хийх энэ энд 500 хийчихсэн. Тэр дүүт тэр энэ нууд танд турдууд хийчихсэн. Би энэ арай биетэн дэртэн бата. Энэ өмнүүрээр хөрвөөж ирсэн манай дээр. Дүүтэ хатаад орохдоо Наталья Петровна энд Баярлалаа хүмүүн. Өнгөрсөн Энэ ямар хатуу юм бэ? Дараа гүйц. Би арай Энэ идэдэж мөм юмчтэй амар амттай юм байна. Надад ч жоохон дотор нь амттай юм байна. Дотор ч юм амттай юм байна. Гэхдээ энэ амар хатуу. Амар хатуу. Энд 18.